AIST Market нэвтрүүлэгтэйгээ хамт байдаг үзэгчдэд өнөөдөр бид бас нэгэн хэрэгтэй мэдээлэл хүргэхийг зорьлоо. Хүний амьдралын оршин тогтнох хүчин зүйлсийн нэг нь хүчил төрөгчөөс гадна цэвэр ус байдаг шүү дээ. Тиймээс өнөөдөр бид онцгойлон эрүүл амьдралын их бүлэг болсон Zolotaya цэвэр усыг та бүхэнд танилцуулах болно. Хангалттай илчлэг авахаас шаардлагатай хэмжээний ус уух нь илүү чухал. Биеийн хэрэгцээндээ зориулан эрүүл усаар тасралтгүй хангахын тулд насанд хүрсэн хүн өдөрт дунджаар 8-аас 10 стакан ус уух ёстой. Энэ дундаж наслалтай хүн амьдралынхаа туршид ойролцоогоор 100,000 болон ус уух ёстой болно. Үүнээс харахад усны чанарт хүн бүр анхаарлаа хандуулах нь зүйтэй. Цэвэр ус бол эрүүл мэнд, урт удаа наслахад чухал ач холбогдолтой хэмээн шинжээчд санал нийтдэг. Хүний идсэн хоол унд сайн шингэж, биеийн цэвэрлэгээ эсийн түвшинд идэвхтэй явагдаж, энергийг сайжрахад ус үнэлж баршгүй ач холбогдолтой. Орчин үед хүмүүс цэвэр усны ач тусыг сайн мэддэг болсон. Таа ч бас цай ундаа хийдэг хийжсэн бүтээгдэхүүнээс татгалзаж цэвэр усыг аль болох хэрэглээгээ болгоорой. Харин бидний хэрглэж байгаа ус цэвэр ус мөн үү? Аман цэвэр ус бидэнд ямар ашигтай вэ гэдгийг хүмүүс тэр бүр мэддэггүй. Тэгвэл Zolotaya цэвэр ус юугаараа давуу талтай вэ? Best Knowledge компани чадварлаг хамт олон үргэлж чанарын шаардлага хангасан бүтээгдэхүүн хэрэглэгчтэй хүрэхин тул бүтээгдэхүүний чанарыг эрхэмлэж, ажилчдын мэдлэг, ур чадварыг дээшлүүлэх сургалт явуулж багаа бүрдүүлдэг учраас танд 100% баталгааг амладаг. Мөн таны гэрийн албан байгууллагын усны шүүлтүр, чанаргүй цэвэр уснуудаас болж маш ихээр зэвдэж бохирдсан байдгийг бид мэддэггүй явж. Харин та Zolotaya цэвэр усыг захиалсан тохиолдолд зориулалтын ариутгалын бодисоор үн төлбөргүй цэвэрлэж өгдөг бас нэгэн давуу талтай. Zolotaya цэвэр усыг өдөр тутамдаа хэрэглэснээр хүний биеийн эрдэсжилт, шүлтлэгийн тэнцвэр, хэвийн хэмжээнд хадгалагдаж, амин чухал эрдэсүүдийн дутагдлаас хамгаална. Цэвэр ус уухын ашиг тус нь юу юм бэ? Илүү бат бөхшүүд ястай болно. Шээс ялгаруулах тогтолцооны хэвийн үйл ажиллагааг хангана. Эрүүл цэвэр царай зүстэй болно. Мөн жингээ хасгад тань тус болно. Zolotaya цэвэр усыг та хотын хаанаас ч захиалга ууж болно. 19 литрийн савлгаатай Zolotaya ус таны гар дээр хүрэхин тул захиалга 1 хоногийн өмнө өгөөрэй. Харин таны захиалгыг хугацаанд нь хүргэж амжихгүй бол бид дараагийн өдөр усаа үнгүй танд бэлэглэж өгдөг онцлогтойгоос гадна таны гэрийн албан байгууллагын усны шүүлтүүрэгч мөн адил үн төлбөргүй цэвэрлэж өгөх болно. Гадуур түгээлтээр хүргэгддэг цэвэр баллантай уснууд маань ихэвчлэн ийм хуванцар цэнгэр савтай байдаг. Харин энэхүү сав маань дотроо бас олон янз байдаг юм байна. Өөрөөр хэлбэл энэхүү усны сав маань хүнсний бүтээгдэхүүнд зориулагдсан байх шаардлагатай. Харин та бүхний харж байгаацлан энэхүү 7-8-ын сав маань хүнсний бүтээгдэхүүнд зориулагдаагүй, чанарын шаардлага хангаагүй. Энэхүү савд удаан хугацаанд цэвэр усыг хийснээр эрдэс бодис маань одоо саармагжиж хүний биед химийн бодис орох юм аюултай байд юм. Харин Zolotaya цэвэр ус маань чанарын шаардлага хангасан зориулалтын ариутгасан савд тавлагддагаараа давуу талтай. Бидний өдөр тутмын амьдралын чухал хэрэгцээ чанман эрдэн болсон ус хүний биед ямар их ач тустай, чухал хүний бие махбодод ямар үүрэгтэй оролцдог талаарх дэлгэрэнгүй мэдээлэл та бүхэнд хангалттай өгч чадсан байх гэж найдаж байна. Гэхдээ усны дундаас хамгийн эрдэс бодисоор баялаг хүний биед эрүүл цэвэр усыг сонгох нь хамгийн чухал шүү гэдгийг та бүхэнд нэвтрүүлэх хандлагыг дахин сануулад Best Knowledge компани үйлдвэрсэн Zolotaya буюу алтан усыг та бүхэнд санал болгож байна. Та яг одоо дор дэлгэцэн дээр гарч буй утас руу залгаад Zolotaya усыг захиалаарай.